За сайн байцгаана уу өвшөгийн подкаст эхэлж байна. За тэгээд өвшөгийн подкаст энэ удаа эх орны маань нийслэл Улаанбаатар хотод байгаа нэгэн сайхан зочинтойгоо холбогдоход бэлэн болоод байна. За тэгээд YouTube-ээр үзэж байгаа усуд бол хараад бол таньж байгаа бах. А SoundCloud бусад ямар сонсож байгаа усуудад бас одоо танилцуулахад одоо олонний дундаа бас нэг задлан инкубатор гэдэг нэрээр одоо алдаршаад байгаа сүүлийн үед. Илнобатор тийм. Тэгээд кино задлан гэдэг сайхан контент хийгээд бас тэр нь бас нэлээ олон бас залуучууд тэр дундаа хүүхдүүд аягүй их үздэг юм байлээ. Тэгээд тэр контентийг одоо яг үйлдвэрлэн гаргадаг манай Эрдэнэбаатар маань оролцоход бэлэн болоод байна. За өдрийн минь төргийа. За өдрийн минь сайн уу? Ааха. Сайхан аварч дээ дөө. За сайхан аварч дээ. Эх оронд маань юу н хавар ер нь хэр болж байна? Шаруу шурхтай байна. Хаврын авсрах хавар нэгт болж байна да. Ааха. Тэр өдрөдөд. Ааха. Нилээ юутэй байсан уу? Шаруу шуурадах шүү гэсэн тий. Тий, өчтөр өрөөнөөс шуураад өнөөдөр яг гайгүй болж байна. Ааха. За. За ажил төрөл нь сайн уу? Сүүлийн үеийн сонь сайхан. Ажил төрөл сайн. Сүүлийн одоо том киноны нээлт болох гол бэлтгэл ажил хийдэл яваад байна. Ааха. За. Өөр одоо чи офс дээрээ сууж инэхэр чинь яг үндсэн ажил яг юу хийд юм бэ? А үндсэн ажил нь одоо нэг технологийн компани гэсэн үг. CRCG компани үйл ажиллагаа хийж ажиллаж байгаа. Энэ ихний бүтээгдэхүүн маань бол одоо гарчсан явж байгаа. Тэр нь юу гэхээр Zero гэх юм ингээд бүх кино чатраа талбарыг нэгт оруулах гэдэг систем онлайн. Аа. А одоо хуучин бол ингэж байгаа шүү дээ. Thinks кино чатрал руу нэг ороод үгүй кино чатрал руу нэг ороод бүхий таардвал одоо шууд нэг Zero гэдэг онгоц шууд home page-д бүх кино харагдана. Шууд real time суулгасан сонгоно. Аа. Кино чатраа хуучин дахиад дээс алхам 7 алхам гэсэн мэт одоо манай энэ Zero гэх юм дээр 4 3.5 талаа багасчихсан. Тэгээд талбараа хийх юм онлайн. Захиалаад QR код нэрэд QR код кино чатрал руу шууд орно. Кашин дээр ойлцох гоо. Оо ямар амар юм бэ. Тий. Би чамаг чи даах яг үндсэн ийм ажилтай гэдэг мэдээгүй зүгээр задлаг гэдгээр л мэдээд хэлсэн шүү дээ. Тэгээ сүүлд харин тэр танин мэдэхүйн задлаг хийгээд эхэлсэн. Тэр ёстойг таалагдсан шүү нэрээ. Тий. Тий, нэг тийм бид контент одоо хошоо 3 контент бэлтгэсэн байна задлаг гэдэг контентэд. Танин мэдэхүйн задлал нь яг урд явж байгаа гоё газар таархаар нь шүүд хийчихсэн. Одоо дараагийн тохиолдолд нэг үнэлж хонгосны талаар тий, бүр сонсоно контент зур явахтай бий юм байна. Хм. Оруулаагүй л байна та. Ааха. Тэгээд харин надад айгүй айтайхан санагдсан шүү ерөөсөө. За кино задлан бол ойлгомжтой тий. Тэр кино сонирхогч юмнуудад бол мэдээж маш их таалагдан. Дээрээс нь киног бас хүмүүс ер нь цаана нь ямар үйл ажиллагаа явагдаад энэ кино бидэнд хүрээд идэнг гэдгийг чиний контентоос яг үзэгч олон маань мэдэж авч байгаа байхгүй юу тий. А тэрийг бол кино уран бүтээлчд л мэдээд идэг болохоос биш. Яг кино үздэг ингийн үзэгчд бол тэр болгоны яг сайн мэддэггүй байсан тий. Аха энэ санаа юу н хаанаас яаж гарваа? А тэгээ чи юу н энэ кино урлагийн мэдээ сонирхдаг миний кино урлагт дуртай болохоор л ийм ажил хийж байгаах. Энэ талаар нэг жоохон мэдээлэл өгөөч. А за. Яг эхлээд яг сонирхдаг бол та яриа дараа нэг кино зал яаж хийсэн. За тийм. Түгээр чи. Тэгэхээр 2005-6 оны үед байна да би нэг Аврад оргуулт нь л явдаг шин гадаад орнууд дээр үйлдэл хийж байгаа. Манай нэг холын зэнг үйлдэл тамирч чаа. Тэгээд тэр тэмцээнд явж байгаа 15 жилийн өмнө шүү дээ. За энэ их хөдөлгөөтэй хүмүүстэй ингээд над ингээд камер аппарат өгөөд өгчин тэр би юу ш мэдэхгүй. Тэгээд ах шалгуулжсэн хайлтны камер аваад. Тэр зорилго нь яадаг вэ? Гүйж байгаа хүн шиг порттой гүйж байгаа хүн шиг урд нь гаш төрүүлж гарчихгүй гээд бичлэг камер хийгээд тэргийн над медиа хайлт дээр боловсруулаад шууд ингээд Монгол хэлээр спорт мэдэр яваад гэсэн хэрэг. Тийм ажил хийдэг гэсэн. Тэгээд тухайн үед гадаадынхаа явуух явдаг гэсэн хамт. Тэднээс нэг камерын тавилт үүсгэх юм зү бүгдийн газар дээр нь суралцаад. Цогёвж байгаа хүмүүсээс гадны хүмүүсээс. Тэгээд тэр үед нэг апрэтэн чадвар нэг айгүй скил суулсан байсан. Дараа нь тэр төгсөөдөө очиод эвлүүлэх хийх гэдэг интернет дээр ууж байгаа судалж байгаа ном юм уу чи эвлүүлэх хийж хараад. Тэгээд тэрнээс хойш ингээд онлайнаар нэг Европын сургуульд нэг 800 евро 1000 евро онлайн сургуульд тэгэхээр бүх нэг шөрүүд юм чичгэлсэн л дээ. За найруулагч ажиллах юм байна, продюсер ажиллах юм байна. Зурглаач гэтэн тэр судалгаад дээр нь өөрөө хоббигоор аягүй хичээл авч үзтдэг гэсэн нэг course.com хаан гэж байна. Олон сайт дээр хичээл авдаг. Эндээс нэг computer graphic, 3D visual effect-ийн хичээлүүд аягүй сонирхож үзээд тэгээс сүүлийн 15 жилийн нэг бол тасалдгүй материал хоц судалж байгаа гэсэн. Оо за. Аа. За тэгээ кино задлангаа
Энд чинь. Аа, тэгээд тэрний сонирхолтойхоо маркаар айгүйх тийм тайл цугч юм биш. Хаа зүрэн аа, камер ихэнх бүтэн дээр behind the scene making of тэгээд маш их материал эсвэл компьютер хард үүч тэрийг хаашаа юм. Бүтэн терапи. За, тэмүүд энийг нь ихтгээд аа, бацаа тайлбарлах юм YouTube channel үүсгээд ингээд гаргая гэсэн санаа нэг 2 жил яваад чинь хийж чадахгүй явж явж байгаа. За, хий гэж зориглоод аа, энэ zero гэдэг юм киноны талбарын project гэсэнтэй холбоотойгоор давхар хий гэж бодод ирсэн. Гэхдээ яасан бэ гэхээр ихэнх нэг ойр орчныхон чөрчөн хүнээс Google Form үүсгээд судалгаа явуулсан. Хэрэв ийм контент гарах юм бол таад үзэхгүй гэж явуулсан ахгүй юм шиг. Тэгвэл 95% нь no. Энэ гац чиглэл кино чиглэл баг үзэхгүй чинь ахгүй байх гэсэн хариулт ч байгаа байхгүй юм. Google Form-ийн судалгаасан чинь. Тэгвэл энэ яг дараа нь харамсаад явах уу? Чи оролдож үзээгүйс оролдож үзсэн дээр нь гүтээ шууд. Гурхан дугаар гаргаад хаа гэж утсан ахгүй. Тэгэл эхнийхээ дугаар гаргаж пүнк гэж хүмүүс орж ирэл. Энэ комментар бүр аюул их урам өгвөл. Тэгэл шууд тасалт гэж хэлсэн дээ. Тэр 95% үгүй гэж хэлсэн усууд юу ямар сонио усууд хэлсэн юм бэ? Яг мессенжер нөө өөрсдөө найзууд руу явуулаад байгаа. Энэ судалгаа бүглээд өгөөч өгөөч гэсэн. Биш нөө юм ихтэй дандаа ингэ судалж яадаг. Тэгээс яг кино цаасан хийчихсэн юм уу? Нэг сар YouTube-ийг бүх юм нухсал та. Тэгээд тэр нь ойлгохгүй. YouTube яаж нөө бичлэгүүд дээр нь нэрмэлж хаяад ямар таг хэрэгэлтэн. Бүгдээ нэг сар судлаад бүх нөө нэг системүүд хичээлүүд нь үүсэв. Тэгээд яг бичлэг оруулж ирсэн. Тэгээд анх бол кино анализ, кино их бүтэн бий гэдэг нэр өгчээ гэж бодчих. Гэхдээ тэр нийтлэг хаас явуул байдаг. Тэр бас албаар нэг задлан гэдэг тийм сонин яг жоохон эргүүч юм үү тийм нэр өгсөн. Тэгээд брэнд үүсгэж гэж яасан бэ гэхээр нэг анх Apple компани үүсгэж байгуулж чаад Apple гэдэг нэр өгсөн хүмүүс гайхчихсан чинь юм уу жимсний хүчтэй байгаа нэг компани. Тэрэн шиг юм жоохон итгэл нэр өгч хүмүүс юм цод юм байл та. Брэнд талаасаа. Тэгээд хүмүүс комментэр бол нэг ч таахгүй гэж орж ирж байлээ. Гэтэл энэ л хамаагүй. Тийм шүү дээ. Өөртөл өөртлөгийг гоё таалагдчихлээ тийм. Тэгээ задлан гэдэг нэр бас надад бас үнэхээр таалагдсан шүү дээ. Тэгээ яг ингээд задлан контент гэдэг клип задлан, юу гэдэг реклам задлан ингээд тарим төв задлан гэдэг контентууд нь өвж явж байгаа даа. За, удахгүй реклам задлан гэдэг нэг юм хийгдэх нь шүү дээ тийм. Тэгээ орж ирнэ. Ааха. За, тэр явцаа таалагдчихж байгаа шүү. Нэрээ реклам задлан гэдэг дээр за яг тухайн контент гарсны дараа бас хоёлаа нэг магадгүй тэр юун дээр нэг жоохон анализ хийгээд бас ярих хэрэгтэй. Реклам бол маш чухал хүмүүст ингээд ерөөсөө тий. Тэгээ манай монголчууд бас энэ тал дээр бас нэг тийм юу бас реклама нэг л буруу цаад подтекст хийгээд байгаа юм шиг надад санагдаад байдаг байхгүй. Тэгэхээр чи бас энийг нэг зөв чиглэл рүү н оруулах баха гэж бодож байгаа шүү. Тийм, ер нь задлан контентууд нь ямар ч төгөл яг хав юм мэт тийм яаж хийж байгаа процессын гоцхон тайлбарлал нь киномын төгс явж байгаа нэг юм форматтай болцоо. Аа, хүмүүс одоо чинь ингээд кино өрхөн бүтсэн бэгэл яг студид хийж байгаа юм л та 20 хүн суугаад тийм. За, таны кино бас минь асуулт болсон үүд нь хариулах. А манай форматаар хэрэглэж хийхгүй. Би нэг өөр хөө олгоод шууд завчаад 3 минут юм ч юм уу 40 секунд төхөө тат өндөр хурдтай хийдэг. Хурдтай темпер. Тэр нэг хүнтэй ярьж харилцаа яриа мэрэглэн тийм байхгүй маркер явж байгаа. Тэгээд хоолгой тусна бичиж хоолгоо монтаж хийх дараа нь төрсөн монтаж нэг 7-8 дамжлаг байдаг юм тийм. Контент гацчих гэдэг. Тэгэхээр блог хийж байгаа юм яхаа. Тэр камер өмнө яриа сууж байгаа юм чинь ямар гоё юм бэ? Нөх монтаж авахгүй тийм. Айгүй гоё амхан харагддаг байхгүй. Маш их бүр мангайх монтаж авах гэдэг. Ажлын хажуугаар өглөөрт нэг камо дурч хийж байгаа юм чинь өөр цаг байхгүй учраас. Тэгэл юм бол. Тэгээ тэрний үр дүн нь бол маш олон хүмүүс суудаг. За, тэр дундаа бол өсвөр насныхан бол энийг айгүй их сонирхож байна. Тэгээ энэ чинээс би бодоод иддик байхгүй юу? Сонирхож байна гэдэг чинь ер нь бол залуу үе одоо шинэ одоо энэ Холливуудад хийгдээд байгаа энэ хүүхдүүд энийг чи өшөө илүү одоо чамтай адилхан сонирхоод ингээ улам амтнд нь ороод тэгээ мундаг одоо одооний жоох хүүхдүүд чинь за бидрийг 80-ад оны бидрийг бодох юм бол эдгэр чи бүр ингээд англ хэлээр одоо бүр арай л те дээд түвшинд сураад ингэж байгаа юм чи бас нэг арай нэг шат ахиулах юм контент юм болов уу гэж би бодоод идэв штэ те за байна те тэгээ чамтай ер нь бол хүмүүс бол одоо Монголд байгаа юм чи холбогдоод ер нь ингээд хамтарч ажиллая ч гэдэм үү ер нь бол тиймэрхүү контакт хэрэг үүсгэж байна оо тэр бол байна аха одоо чи телевизүүд, хой хүмүүс одоо тэгэл шин би одоо энэ ажил дээр нэг зарим контент бэлддэг туслах ажилтнаа шүү дээ. Кино залгаар очлаа. Гоо тантай хамт хамтдаг туслах юм шүүд. Авчраад заачид гүйлээ манай зөв өдрийн юм хариуцаа хийчих гэдэг л тэгэл.
Тэгс хүмүүс байна. Даад бас нэг гадаад бас хүмүүс холбогдож байгаа. Онлайн дээр гэж юм бэлтгэж чинь одоо 7-8 дамжлууд энэ хэсгэч хагаад би бэлтгэцээд өгье. Canon энэ киноноос оруулаач гэж аюул санаж байгаа. Яг гоо ихний нэг 50 кино лист гарцсан. Тэгээ хүмүүс бол нэг энэ киног л оруулаач гэж аюул коммент орж ирдэг. Зарим би 7 настай энэ киног оруулаач гэж би бодлоо гэж коммент хийчихсэн. Аа ямар хөө. Ирэх юм байна. Аа юу киноны материалууд ер нь хаанаас онлайнаас шууд авч яано юу ер нь хэр яаж яана олдоц хэр байна. Аа гадаад кинонд дөрөв материал бол зөндөө байдаг. Аа монгол кинонд бол ууш олддог. Одоо ингээд энэ талаар би ахтар монгол кино гараа авах гэж байгаа кино задлаа хийж байгаа. Тэгэхээр студид дээр нь очиж ярих гэж байгаа. Аа гадаад контент бол интернетээс л татаад авчиж байгаа. Яг бол холливуудын ч юм уу барууны киноны үйлдвэрлэл кинотой зэрэгцээ дараа нь behind the scenes дүрсүүд гарах хэрэгтэй гэсэн юм формат хийх юм билээ. Аа визуал эффектүүдтэй хийсэн студид нь бас эднийг тайлбарлах тийм дүрсүүд гарах гэсэн стандарт үү гэдэг. Тэр материал татаж аваад ашиглаж байгаа. Айлхинх нь бол яг behind the scene тийм зураг авахтай арай бүсэд ашиглах бол асуудалгүй байдаг. Тэгэхээр зарим студиуд бол яг бүр тэр дүрсөө хүртэл ингээд YouTube-ийн нэг дүрс тэр алгоритмд нь оруулсан блоклоод байдаг талтай. Ийм нэг Canon юм их хамгийн хэцүү юм одоо тэр copyright claim асуудал байгаа YouTube-ийн. За тэр болоод ястаа бас гэхдээ нэг талаараа бол энэ болоод маш зөв систем тий. А гэхдээ эргээгээд бас ингээд нэг орон орны контент үйлдвэрлэгч улсуудад энэ бас нэг талаараа айгүй саад очруулаад байгаа тий. Энэ талыг чи юу яаж зохицуулаад байна? Тэрнээсээ нэг хуваалцаач. А яг энэ талаар нь бүр нэлээд уншиж судалж байгаа л да. Аха. Яг хэсгээс нэг тодорхой тооны секундын дүрс оруулах чанс шууд блоклчихж байгаа. Нэг бол а тийм оронд үүсэх хэрэг чи хаалаа маягаад. Тэгээд тэрэн дээр нь тайлбар бичиж байгаа бүхэн дөрөв жим уу уншаад 1976 оны Америк нэгдсэн улсын нэг Air Use гэж заахтай. Тэгтээ зөвхөн боловсролын чиглэлийн ашиглана гэдэг юм. Тэгээд над дээр одоо нийтдээ нэг 7 ийм copyright claim-ийн зөрчлөөний асуудал байгаа. Тэгээд би YouTube дээр маргаа гээд маргааж болт гэж байгаа. Маргаа гээд мэйл бичилчихэд нэг дээр нь ялж утсан. А тав дээр нь ялагдсан. Тийм байна. Аа. Тэгээд бог гэж юм бэл яг үнэхээр сайн гаргалгаа тайлбарлаа бичих юм бол би ингэж ашиглаж байгаа гэдэг тайлбарлах юм бол аа тэгээд зарим төрлийн яг нь дэлгэцнийх ингээ голтон хэсгээр ингээ болон дээр хувааж муужаа болж байгаа л та. Банд бол энэ бол YouTube-ийн энэ төр дүрс таних систем нэг хөдлөөр хуурж байгаа гэсэн үг л дээ. Гэтэл өдөрлөх тусам энэ систем сайн болж байгаа. Улам сайжрал тий. Таних нь улам сайжрал өдөрт бүлэх ингээ зарим ингээ таниад өө ин чинь юм ингээ тайлбартай байлгаа. Тэгтэн тэгээд хариу биш хичээл за ийм юм байна гэж. Аа. Тэгэж явж байгаа. Аа бас нэг одоо ингээд бас юуны яг Америкийн за тэгээд энэ Европын мундаг мундаг энэ нөгөө бас ингээд кино тайлбарладаг, кинон дээр анализ хийдэг те ийм юм контент бэлтгэдэг улсууд энэ YouTube-тэй өөртөө гэрээтэй а нэг болоо тухайн нөгөө том нөгөө Hollywood-ийн тэр том контент одоо тэр кино үйлдвэрлэгч компаниудтай гэрээ хийгээд тэдний дүрсүүдийг одоо тэдний хугацаанд ашиглана ямар ч тийм гэрээ хийгээ зөвшөөрөл авсан байдаг биз. Чи тэр талын судлах хэрэгтэй юм шиг надад санагдсан тий. Аа судлаа. Тэр чинь юу юм бэл одоо чинь би чинь нэлээ хэдэн саяар follower subscription тэй ч юм уу тийм нөхөл за чи юм боловчтой манай киноны ингэж гаргахлаараа манай киноны маркетинг чи үнэхээр нөлөөлөх юм байх гэдэг нөгөө талаас нь маш их зөвшөөрөл өгд юм бэлээ. Аа энэс гадна яг YouTube-тэй өөрийн гэрээтэй тийм channel үү гэдэг чинь Watch Mojo гэж channel тий. Аа 5 минутын дүрсийг ямар ч киноос ашиглах хэрэгтэй ч тэдний гэрээ бол YouTube. Тэгээ. Яаж нэгэр тэдний Watch Mojo-г ажилладаг цаад ирсэн YouTube-ийн маш жижигхэн юм share hold хүмүүс байх ч юм уу тий. Аа. Тэнгүүтээ энэ тэр нэг franchise гэж орнод өгд юм билий. Watch Mojo Mongolia, Watch Mojo юу гэдэг нь France, Monaco гэх хүмүүстээ тэр franchise-а өгсөн орнуудаас яг тэрний хэсэгт гэдэг юм аа тань ашиглаж болох шүү гэдэг. Ер нь маш их нүд юм билий цаагаараа их дарт нөө YouTube-ийн контрактууд. Тийштэй тий. За хамгийн гол нь би чамаас энийг яагаад асуугаад идэв гэхээр манай монголчууд бол за сүүлийн 1-2 за сүүлийн бүр 2 жилд бол энэ YouTube-ыг бол маш онцгой сай ашиглаж ирсэн. Энийн үр шимийг бол хүртээд ихэлсэн тий. А тэгэхээр бас энэ YouTube өөрөө яг ямар зарчмаар яаж ажилтгүү энэ дүрс гэдэг за тэрэсний дуу энийн одоо тий зохиогч ирэх гэж ямар нарийн том юм байдаг гэдгийг бас чиний контентоос а тэгээд энэчнээс бас нэг ойлгоосаа гэдэг үднэс л энийг асуугаад байгаа. А тий чи тэгээд бас энэ дээр бас өөрийнхөө кино задлан контент дээр энэ талаар нь бас хүмүүст бас нэлээ ойлгуулах юм бол манайхан чинь за YouTube дээр л юма тавиал те
хүний эмээг авчираад хулгайлаад ингээд тавиад өөрөө тэрүүгээрээ YouTube юугаа ингээд үүсгэе яваадах юм бол ямар хор уршигтай ямар үдик гэдэг талаар бас тий задлантаа ингээд жоохон жоохон оруулаад ингээд их юм бодвол бас нэг хэрэгтэй юм бол миний зүгээс санаа өгч байгаа шүү. Тий. Зөв зөв харин тийм юм биш үү? Хүмүүс тэгээд яг өөрсдөө бүтээсэн контент ингээд яваад л YouTube бол ямар ч асуудал байна. Хуучин контент бол тэгэл тухайн үед татхгүй чинь эдгээр хоорондоо ингээд таньчтай юм лээ. Тий. Хүмүүс репорт хийдэг. Гэтэл бас миний энэ залхан дээр хүмүүс репорт хийсэн үү? Өсвөр насны хэдэн охтод оч нийлж репорт хийсэн тохиолдол байгаа. Аа. Тэгээ. Энд кэнэв чи очилсан байх, эндээс авсан байх гэдээ коммент чихгүй юу? Аа за гэсэн чи би чиний цогийг репорт хий. Аамир тийм 2-3-аар очилт гэл. Сайн сайн хаалга байдаг юм. Тэгээ тэр нь яг надад харагдчихлаа. Яа аль нэр яасан гээд. Тэгээ би буцаад YouTube руу гэс мэйл бичиж чад тайлбар. А ийм өчөртэй ийм сайбер хайсан гэдэг тийм YouTube-ийн заалтад шүү дээ. Энэ заалтанд дагуу би ингэж юм ихтэй бүх юм мэдж байгаа учраас тайлбар бичиждэг. Аа. За тэгээ ерөнхийдөө бол хувь дүрмээр нь а тэр тавьсан шаардлагын дагуу юм хийх юм бол одоо бол дэлхийн аль ч өнцөг дэлхийн өөрөө бүөрөгш одоо хавтгаа болцсон учраас тий ер нь бол хууль дүрмийнхэн дагуу юу ч хийхэд ер нь болцооны болцоон гэдэг юм бол бас харагдаад байгаа. За одоо нэг бас нэг чухал нэг асуулт байна. Би одоо сайн нэг гоё юм сонслоо чамаас тий удахгүй одоо хамгийн анхныхаа Монгол киноныхаа задлан хийх гэж байгаа гэ тий би бас нэг чамаг яг хизээ Монгол киноны задлан руу орох гэж аягүй хүлээгээд ирсэн байхгүй тий. Тэгэхээр бас хэрвээ нууц биш бол ямар киноноос яаж эхлэх гэж чинь тэгэхээр манай Монгол бас яг кино юм задлангийн материалууд мэдээж ховор байгаа тий. Тэгэд ингээ уран бүтээлчтэй нууцаа хантахаар юу тетэр маань яаж хүлээж авчийн чи тэр талаар нэг сонирхуулаач. За яг одоо энэ пост энэ подкастыг дуусгаад бид тэр студи руу явах гэж байна. Аа за. Цаг тоололцож цаа. Эхлээд задлал авах гэж байна. Тэр яасан бэхээр намуухан гэх киноо сайн нээлттэйсэн үүч мэд тухай. А энэ нөгөө нэг дуучин дээрээ сүржсэн кино юм билээ. Намуух гэдэг дуучин ээ. Одоо яг сайн мэд гэсэн гэдэг баахан кино дуутай киноныг тавслаа шүү дээ. Бүхний вебсайт араас нь отбаг хийе гэж орж ирээд. Тэгээ би юу ах Монгол кино үздэггүй байхгүй юм. Энэ гівэн дандаа л баран кино. Тэгшин чин дээр энэ намуух гэдэг киноны саундтрекийн самсруу YouTube-ээр орж үзээс дууг нь сонсчихад аюугаа санагдаад. Үзмээр санагдаад. Тэгээ шууд Heartman гэдэг инстаграм шууд пэйжээр нь бичээд би танахаар хийе гэсэн шууд зөвшөөрч уриалахгүй хүлээг аваад за тэгээ өдрөө тохиолд цагаар хэрэг гэдэг үйлдэл хийсэн байна. Тэгээд асууж яхад бол ихэнхдээ нэг Монгол кинонд тийм behind the scene үү тийм арын мэхэн буй гэсэн тийм дүрслүүд юу байдаг юм блээ. Манд төмөрс байхгүй шүү дээ гэж аахгүй. Тэнгүүт нь яг хаа зарим дүрслүүд нь очих би одоо мэдээлэл авангуудаа зарим дүрслүүд нь өөрөө одоо газар дээр нь дүрс авъя гэсэн бодолтой байж байгаа. Аа хүмүүс бол яг хаа янз бүрийн шүүмжлэлтэй хандчаа нэг тухай одоо яг миний энэ задлал хийх гэж байгаа кино аюу жоохон янз бүрийн зэрэг баг төсөлтөж гэдэг юм уу тий. А тэгэхээр би болохоор кино үзэхгүй яг хэрхэн бүтсэн бэ? Кино бүтээлч юу харуулж гэж өссөн бэ? Эндээс би юу олж авсан бэ гэдэг тийм гурван ишгээс л угаасаа явж байгаа формат байна. Тэр талаас нь тайлбарлахыг бодно. А тэгээд дараа нь сонсох нь бол яг гоо тийм баг төсөлт чанхнаар айгүй гоо тийм гэрэлэг зүйл харуулж хийж өрш юм биш одоо миний их зэрэг намхан гэдэг кино байна. Аа. За тэрийг нь бол тухайн нөгөө кино задлан дээрээс бас үзэх илүү бас тий сонирхолтой хамгийн гол юм нь би бас Монгол кинонууд маань бас өөрсдийн гэсэн одоо тий яг юм одоо мэдээж гад хэрвээ та кинол хийж байгаа бол тий гадны тэр дундаа одоо дэлхийд бол одоо кино урлагаар бол одоо хошуучилж байгаа Америкийн нэгэн улс одоо энэ кино хийх форматыг одоо тодорхойлоод байна шүү дээ. Кино хийх гэж л байгаа тим тим юмнуудыг тэгж хийнэ гэсэн. Тэр манайхан кино хийх гэж л байгаа тэр форматынхын дагуу, хууль дүрмийнхэн дагуу кино хийж байгаа бол хажууд нь заавал тэр одоо тэг хийж байгаа юмд байх ёстой мэй. Тэрийг хийх ёстой гэдэг имийн бас үзэгчдэд ойлгуулж, а дээрэс нь үзэгчд эргээд Монгол кино уран бүтээчдээсээ тэрийгэ нэгтэй а тэрийг ингээ бас ингээ тайлбарладаг ийм нэг юм зөв ийм урсгал ийм зам руу ороосоо гэдэг юм ийм би хүсээд байгаа байхгүй тий зөв зөв яг тэр Америкийн кино үйлдвэрлэлийн бүх нүдэн судалтай яг нэг кино үтэгэд хэдэн хүн орж тэр эхлэмийн бүр гадаа тэ 75 өөр мөрөсл орж байгаа нэг мөрөсл дотор 10 зам дотор гэрч чинь шинэ хүн үү тий тэгээд тэр Америкийн найруулагч болон продюсеруудын хичээл яг юу заадаг бүх хичээл хэлэлцэл нь олж байгаа нэг нь хайж үтсэл тий бүх формат нь үлдсэн тэг энэ бол асар өндөр тийм төлөвлөгөөтэй форматаар том юм тогтсон одоо ертөнцлээ гэж хараад байна. Тий. Тэгэхээр чи одоо нэгэд кино задлангээ хийж байгаа бол одоо тэр арийнх нь юм те ингээд задлж харуулж байгаа юм чи миний бодлоор бол яг тэр те
одоо Монголд эргээгээд Монгол киночтойсоо яг л нөгөө нэг Америкийн киноны юунуудыг л нэхээд амар санагтаад байгаа байхгүй. Тэгээд чамааг үздэг, чамааг сонгоо үздэг бас үзэгчд бас чамтай адилхан тэр уран бүтээчдээ тэр имийг нэхэх ёстой юм шиг надад санагтаад байгаа байхгүй. Тэ. Яг энэ одоо тэгээд гарги олцчих гэж шамдаал явж байна. Айлах чадлаараа маш байгаа нөхцөлөлд нь кино гайж юм уу бас хит ингээд урмыг нугалж алахгүй. Тий, тий. Донжин тааралалт юу юм шиг. Тэгэхээр манай үзэгчд бас юг айгуусаа ойлгох хэрэгтэй. Кино задлан болвол тэр ард нь энэ кино яаж бүтсэн бэ? Ямар шиг дамжилгаар уран бүтээчт нь юу хийчих энэ кино дэлгэцэн дээр танд амилж очсон юм бэ? Тий. Энийг л одоо манай Эрдэнэ Атар маань бол үзүүлж байгаа. Кино одоо анализ хийх тэр одоо тий нөгөө юу хийх чинь болчихсан асууд шүүмжиж хийх юм бол таа асуудал шүү. Зарим нэг холиод ах шиг надад санагдаад идэг юм ба тий. Харин тий одоо чинь хоолор бол кино задлан чиг нь хоол бэлтгэж байгаа процессыг тайлбарлаж байгаа. Ийм лоо бол чинь ийм том сууч. Кино шүүмжүүд хоол борсны дараа хоолыг амсаад над гэж шүү төдлөө гэдэг. Гэж чаа хоёр өөр гэсэн үг тий. Тий. Тий тэгэхээр энийг бол маш сайн ойлгох хэрэгтэй шүү гэдэг ямиг л хэлээд байгаа юм. За тэгвэл би тэр төлхөө бас нэг Монгол уран бүтээлчдээсээ яг энэ задлангийн энэ тэр процессыудыг тэр мэрэгжлийнхэн үүдний юмуудыг маш сайн нэхээд энийг ингээ хийрээ. Тэгэх юм бол манайхан бас яг тэр одоо ингээл те яг л форматаар нь ингээ явна шүү. Одоо надад бол чи тэгэж хэлсэн юу нь бол Монгол кино тэр тэгэл намуухан гэдэг кинон дээр одоо behind-ийг байхгүй штэ гэж хэлсэн. Айгу харамсалтай байгаа байхгүй. Тэ хэрвээ кинод хийж байгаа бол тэр хийх ёстой юм ин хийх л ёстой. Надад санагдаж байгаа байхгүй. Тийм билээ. Одоо чи нэг хорлд орж гээд найрагч гэдэг төвшө тань болоо яг бол. Хаа гоо нэг тийм. Тэгээ шаардлагатай дээр би зөвхөн behind scene хийгэр явжсан байхгүй 2014 онд. Аа за. Тэгээ яг тусад нь ингэж бүхэн гаргаад behind scene дээр бичүүлжсэн байхгүй. Тэр бол яг зөв формат юм шиг. Ойлгомжтой тийм. Behind scene тусад нь бичдэг програм зөвхөн киноны эхлэлтэн дээр credit scene-ийг хийдэг тухай програм ч гэдэг юм уу тийм. Компани гэдэг ч юм уу бүгд ингэ англи хэлчих гэсэн. Тэр нэг гол санагдсан. Тэгээд шаардлагатай киноны behind scene дээр би гар явуулчихсан. Зургийг тусад нь очиад зөвхөн арын сүлдэн л бичлээ. Тэгэхээр чи яг энэчнээс одоо ингээд задраад дахиад нэг одоо Монгол зөвхөн киноны behind-ийг хийдэг студ гарч ирэхэд бол одоо ингээд болцооны юм. Тийм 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 тийм. Тийм. Би яг үнэхээр ингээд юу гарч ирж байгаа бохоггүй ингээд ажлууд гарч ирж байгаа бохоггүй тийм. Тийм. За одоо тэгээд бас одоо жоохон чиний хийдэг ажлын талаар бас нэлээсээ ойлголтыг одоо төвшөгийн подкастыг сонгож сонсдог усуд маань ойлголттой болсон баха. Одоо Жохо одоо Эрдэнэ Атар тал руугаа тэр хүн ямар үзэл бодолтой тэр тал руугаа жоохон бас ярилцъя гэж бодож байна. За тэгээд Эрдэнэ Атар маань бол одоо ер нь бас залуу хүн те. Ер нь ингээд бас кино сонирхдаг юм залуу хүн. Тэгэхээр ингээд хамтаа ингээд яг ойролцоо насныч гэдэг юм уу? Ер нь энэ кино сонирхдаг залуучууд ер нь яг манай Монголд юм хэр байна вэ? Хичнээн байна вэ? Хамтаа ингээд за холбогдъё гэж маш их мэдээж ингээд ярилцж байгаа бох те. Тэгээ ингээ кино сонирхсны бас нэг давуу талч гэдэг юм уу? Чамд ямар өөрчлөлтүүдийг өгж ийч гэдэг юм уу? Энэ тал руугаа хойлоо нэг жоох ярилцъя гэж бодож байна. А за. Эхлээд Монгол гэдэг хүн талаар шинжлэх ёстой. А кино зал хийж гэхдээ айгүй бол танилцуулттай болчихсан яг ингээ кино блог гэдэг зөндөө хүмүүс байгаа. Одоо төвшөөгийн подкастаар баг 2 нор орчлээсэн байна. Тэгээ эдгээр зарим нийлсэт одоо жишээ нь Avengers Endgame тийм Нинт киноных нь 25-ны шөнийн үеүүдэд бид тэгээ кино чатар кино гарах юм кино чатар тайлны өмнө гараад юм хилцүүл өргөлж байгаа байхгүй том блогер кино ямар гоё юм чинь ингээд нэгтлэхний ахмад хийчихэ гэгэтнес системд зохион байгуулад кино их юм жоо интродакшн яваа кино доош дараа суул заяа энэ киноос ийм гарсан байна гэдгийг ярилцсан чинь яг тэр там суугаа ярих сэтгэл тустай байдаг тийм чинь би бол шоуфик талтай байдаг нөгөө нь Marvel ирээдүйн талаар ярьдаг Кимчлээ ингээд зөвдөө болох гой танилцууд найзтай болж байна. Эдгээр тэрэ хатарч авих мэдээлэл сонсчих чинь. Миний мэдгүй мэд эдгээр мэдчихэж байгаа. Би юу нэг мэдээлэл авч байгаа. Дээр нь кино задлан хийгээд над ямар өөрчлөлт гарсан бэ гэхээр би нөгөө хэл аягүй сайн сайжирч байгаа. Сонсгол болон унших скил. Яг л бүх материал англиар угаасаа. Тэрийг унших судалгаас өөр байна. Тэгэхээр нэг бичиж уншаад судлаа. Одоо бол ингээд Зарим дээр нэлээд бас одоо ингээд түүхгүй л мэдрэгчтэй хэлбэрт нь аюулгүй сайн тогтоочтой юм уу те. Ийм их тал надад л даавар тал бий болж байгаа гэсэн хийснээрээ. Ер нь цаг цаваа их сайн зохицуулдаг болсон. Яас ихээр аюух ажилтай биш нэг 2-3 төрлийн бас байгуулдаг жишээ ай тэгэл нэг өөр ямар нэг positive Mongolian биш ээ. Positive mind гэдэг төсөлтөд явдаг байхгүй. Тийм ажил хажуугаар нэхвэдэг учраас задлан одоо энэ competitive цаг аюу баг. Тэгээ яаж
болцоо байх хүн нэг өглөө болох ганц сонголт байгаа. Тэгээ өглөө 5 болоод ажилдаа явахдаа хөцөлд хийчихдэг байхгүй. Аа. Тэгээд бол би орой эрт унтахтай. А яас ингээд сүүлийн 7-8 жил ингээд нойрны асуудалтай сэжүүр унтчих чаддаг. Тэгээд 3-4 гүйж унтдаг байсан. Тэгээд энэ кино садлагаа хийчих гэсэн шээ. Нэг амин гоо шүүн унтдаг болсон. Аа. Өглөө болч юм байх юм бол тэр энэ аюу гоо нөлөөлсөн тэгээд үүнийгээ дараа квартер гэдэг маань нээж идэж чи сайн нээс дараа нийлээд ирчих Монгол гэж хөтөлбөрлөж явж байгаа. Нэг сараас ихээр одоо 5 сар дээр явж байгаа. Энэ зорилго нь нэг 5 жилийн дараа Монгол залуучуудын тийм байгууллагад 12 жилийн өмнө өглөөрт босч юм яадаг болоос ирсэн зорилгоор. Тэгээ энэ хүний эрүүл мэнд болоод ажил хөдлөлт маш их нөлөөлт юм биш эрт босч юм 5 цаг босох. Аа. Энэ бол энэ төгөний үед бол маш их гоё тийм эерэг нөлөөлөл үзүүлж байгаа. Мм. Тэр үлээн да. Мм. Би хамгийн гол нь яг энчэнээс бас маа сонсож байгаа усуд маа юу бас хараасаа гэд хүү ингээд нөгөө завгүй дээрээс нь өөрийнхөө нөгөө нэг сонирхсан дуртай юмаа хийхээр бүр өглөөний 5 цагт босох хүртэл ерөөсө easy болж хувирж байгаа үст тий. Тэр чинь ингээд юмаа хийх гээл араас нь ингээд тэр чигээ шахаад явж байгаа учраас тэгэхээр энчэнээс зөвлөж байна. Аа. Тий. Энчэнээс бас залуучууд маань өөрийнхөө дуртай юмаа Өтөн чи нэг талаараа л өөрийгөө олоод байгаагийн л нэг хэлбэр шүү дээ. Тийм биз? Ээ та. Тий? Тийм байна. Гоё хэлсэн. За, кино урлагийн талаар нэгэнт одоо чи хоёлоо би ч бас чамтай яг айдхын бас кино сонирхолтой. Тэгэхээр энэ кино урлаг сонирхсны, кино дуртай болсны энэ давуу талыг чи нэг сонсож байгаа усуудад нэг хэлээч. Киноноос бид нар өнөөдөр бас яг юуг авах ёстой вэ? Чи ихэвчлэн бас нэг сайхан кино үзсний дараа яг ямар мэдрэмж авсан байдаг вэ? Тэр мэдрэмжээ нэг хуваалцаач. Аа, кино урлаг гэдэг бол маш өргөн цар үүтэл л одоо. Яг ажиллаас нь барьж хэлмээр хүн болго яг тэр бүрийг бичсэн. Яг цохиолын ертөнц гэж цохиол биш дүрмүүсэн тий. Зөвхөн найруулагч, продюсер ертөнц гэж байдаг. Аа, миний хувьд бол яг маш сайн кино гэдэг бол бүр секунд, минут болох нэг хүчний төлөвлөлт хийсэн үзэгч яг энэ хэлтэр ингэж уулгаалт нь ингэж баярлал нь ингэж өрөөл нь ингэж айч гэдэг юм уу тэр киног бол маш сайн кино гэж боддог ергээд хүмүүсийн нөлөөх ном цохол уншижсэн аа тэгээд ирсэн кино бол хүмүүс юм мартахгүй дараа нь бодогдоод л байдаг энэ юу болчих вэ тэр киног сайхан байдаг киноноос яг юу болж авдаг гэхэд тухайн дүрээс тухайн цохолоос аа өөрөө би өмнө ингэж хэлсэн шүү дээ энийгээ би ингэж болох гэж юм уу тийм өөр гаргалаа олж байдаг анги шийдэж болох юм биш гэмүү. Аа тэгээд нөлөөлөх бол маш их байгаа л да. Киногоор дамжуулсан чинь бүхэлдээ калчер соёлыг өөрчлөж тэ яг уусамжтай тийм хамгийн том зэвшэг болж ирдэг. Ямар шинэ хятад кинонууд ягаад нөгөө нэг гаднаас хойлогдсон кино авахдаа чинзүүдтэй нэгдэх зүйлүүд хасаад байна гэж тэр их том улам фант өмчтэй барих бодлого төрөл толгуулаад байгаа. Тэрнтэй адилхан хойлогч гэсэн Америк киногтэй бүгд стандарттай. Америкийн төрийн талбаа тэтэн шиг тэтэн дүрсэж байгаа самсгүй үйл орсон байх шигтэй. Аа тэгээд энэ а оскрын надад ч гэсэн харагддаг тей зандаа ингээд сэргийн тухай кинонд ноос авдаг ч юм уу тей энэ бол маш том үүдс хүртэл зэвсэг болгож ашигладаг байгаа бидний хүүхд гарч хүүхд байхад үүсдэг шин тэр нэг хуучны кинонд шин тэр бол дандаа нэг юм өгөөддөг тей яг ингэ ч юм биш үү гэж байна шүү тэгэхээр энэ болохоор киногоор дамжуулж нийгмийг хүн ардыг өөрчлөх маш том зүйл юм аа гэж бидээс хаалдаг тей ерөөсөө л киноны чин гол одоо тэр цаад мөн чанар нь ерөөсөө инэл байгаад байгаа. Ерөөсөө зевсэг болгон ашигладаг энэ хамгийн том зевсэг ерөөсөө оюуны зевсэг болгож ашиглаад байгаа. Тэ? Одоо жишээ нь Америкийн кино бол тэр тундаа бол энэ зевсгийг бол маш сайн ашигладаг. Дэлхийд ямарваа нэгэн тэ одоо ингээл дайсны хүмүүс орж ирэхэд тэрийг ямар үндэстэй устгаж яаж дэлхийг аваад байгаа. Америк л хүн ялаад тэ. Америкийн баатрууд ялаад байдаг тэ. Тэгтэл яагаад өөр орны одоо Франц ч гэдэг юм уу Герман ч гэдэг юм уу тэнд яагаад цэргүүд ялж болохгүй байгаа юм тий? Эн чин тэгтэр Америк бол номер 1 үндэстэн юм аа бид бол ёстой дэлхийд ийм лаг улсууд юм аа гэдгээл юусэн ингээл тархинд нь заа тэр тусмаа одоо Marvel-ийн кинонууд тэрийг бол бүр ч амар харуулж ш тий? Тэр ингээд бүр урт төр наймаар дэмжтэй билээ засгийн газар шиг бүр үлээр маш чадсан. Тэр одоо чинь Marvel-ийн тэмдэг цэрэг хүчний мэлтар орсон кинонд дээр болохоор тийм Америкийн засгийн газар NASA сансрыг гэхдээ шууд тэр бүгд нөхчихөж байгаа. Уу тань кинонд ашиглах бүх тэр нүг барилга байгуулалт цэргийн техник тактик гэсэн бүгд нөхчихөж байгаа. Манайд л одоо та нар юу яадаг вэ? Алхам бич өгөхөд хариулгүй л ашиг байгаа кинонод тоо. Тийм шүү. Тэгээд засгийн газар кино урлагтай бүрийн нэг тавилттай ажилладаг. Яг үнтэй адилхан энтгэр байна тийм. Одоо энтгэр шинэ нэр ерхийсээ модитэй гаргачихад яг тэрний хин киног нь хийчихсэн байх чинь. Япон бол амарлаг яг анимегаар кино болгоноор юм үзүүлдэг. Тэгэл Япон кинонд л Америкийг бол дүүлдэг шүү. Япон бол цаг үеийн шүүгээ яг тэр шиг гаргадаг. Хүүхдүүд нь нэг анима үзэж ингэний
бүх спорт, бүх урлагийнх нь бүгдээ сонирхсч ихлэн бүх төрлийнх нь аним бий ч гэдэг. Хөөхдөөс нь тэр юм зөв аймаг. А тэр нэг л бүр 100% мэдээлэл авдаг чинь. Волейбол, саксны, тэг ямар ч спорт гэхэд энэ спортын бүр АБ үндэстэг тактикаараа бүр нарийн гаргаж үзүүлдэг юм лээ. А үүний бас нэг дараагийн жишээ солонгос гэдэг тийм бүр дэлхийд энэ Ази улс бүр хэчлэн шүү дээ. Түүхээр энэ дээр солонгос бол түүх тийм сайн түүхтэй улс гэвэл хэцүү тийм зохиогоо. Түүхгүй ээж ижил киногоор дамжуулаад амар түүхтэй юм шиг орон болж хувирч байгаа байхгүй. Тийм тийм. Тийм байна. За за. Ажиллаж байгаа кино л хийх. Хамгийн гол юм нь за нөгөө шүүмжил бол би нөгөө ярины ихэнд хэлсэн шүү дээ тусдаа асуул. Хамгийн гол юм нь ерөөсөө кино задлал нь тэр арт яаж хийгээд байгаа. За тэгээд бас миний бодлоор бол одоо бол ингээд киноны задлал нь нөгөө кинонуудыг харахаар илүү техникийн талын задлал нь бол чи бас ингээд төлхөө яриад байгаа юм шиг надад харагддаг байхгүй. Одоо илүү бас тий техникийн талын задлангаас мэдээж одоо энэ бол нөгөө контентоо усуудыг сонирхолтой болгохын тулд тэгж байгаа. Одоо миний бодлоор бол нөгөө нэг энэ киноны цаад одоо өгөх гээд байгаа тий мессеж цаад хүнд нөлөөлөд байгаа хүүхдэд хүмүүжил олгоод байгаа энэ дэлхийн бас нэг холж орох юм болоод илүү бас энэ контентын утга учир илүү бас аа тийм биш үү энэ кино чинь аа бидэнд ингэж байгаа юм биш үү гэдэг иймийг харуулах юм болов уу би бас хувьдаа ажигласан шүү. Аа зөв зөв яг зөв зөв төгшөг хэлж байгааг мөн байхгүй юу. Аа би бас яг тэр талаар нь бодож байгаа хийх хэрэгтэй чаа ганц хоёр дугаар дээр хийхийг оруулсан. Аа тэгээд яг ингэж хийх юм бол би өөрөө асар их юм содлох хэрэгтэй. Аа нэг удаагийн хоёр удаагийн үлдэлтээ аа энэ яг танаас тийм өгч чинь энэ чинь хэлж болохгүй байхгүй юу. Үлээ их ууж материал уншиж бас тэр хэмжээгээр цаг орж байгаа. Тэр содлохын үр дүндээ гайвуу чанартай юм гаш гэдэг. Аа жоохон баг содлохын дээр ингээд хамаагүй үйлч болохгүй байгаад байна л да. Аа тэр чинь нэг маш их найрлагч их нэг баг бүх амьдрал л гэж аахгүй яг ингэ ингэ зөвхөн үүс ингээл ярилцлууд нь юмшээ тэ гадаа сайдтай гарсан. Тийм. Сайн шууд талхалсан юм тэ яг сайн төвшөөр ярилцлага боломжтой. Жоон цаг авах аргагүй. Тийм. Гэтэ бас энэ дээр бас нилэн бас ингээд юу яж байгаа энэ тал дээр бас бит хоёр ч гэсэн бас сайн тусална манай юуных. Тийм. Аа тэгээд хамгийн гол юм чил ерөөсөө найруулагч энэ киногоор юу үзэгчдэд хэлэх гээд байна. Зохиол нь өөрөө энэ киногоор юуг ойлгуулах гээд байна уу? Идэг имийн бас ингээ задлангаараа хажуугаар нь оруулаад өгөх юм болоод ерөөсөө тэр киноны мөн чанар юу гэдгээ дүрээр юу дамжуулж үзүүлэх гээд байна уу гэдэг. Тэ энэ бас задланд бол маш хэрэгтэй юм болов уу гэж бодож байна. Тэгэд би бас хүлээгээл байгаа. Би ч өөрөө тэнд тийм арт хаус те сэтгэхүйн талын тийм кинонд аягүй дуртай байхгүй. Тэгээ тун утахгүй бас энэ талын кинонууд орж ирэх баха. Одоо л нөгөө Marvel тийм нөгөө техник visual effect төрхөө ашигласан кинонуудыг л задлан орж ирээд байгаа шүү дээ, тий. Тий, одоо нэг төлөвлөгөөд хийсэн дагуунаа ингэ дуусах гэдэг. Одоо дуусчихвал одоо чинь яг тэр төвшиг хийсэн чанар гээд орж ирэхээр бүр листэнд нэг зорогдсон байгаа. Шинэ одоо гээд авах ч юм уу нөгөө нэг тий. Аа тий, тэр мэр гээд актер кинонууд байна шүү дээ, тий. Аа. Чи бас туслуулах юм уу эсвэл надаас бас юу асуух дэмжлэг би туслахад бол 100% бэлэн байгаа. Яг тэр би маш их сонирхолтой болж байгаа тийм байгаа шүү. За. За одоо тэгээ хоёул ингээ бас цаг маань бас өндөрлөг тийшээ хандаж байна. Тэгэхээр хоёлоо нөгөө зөвхөн чиний ганцхан хийж байгаа кино задлан гэдэг контентн дээр ярьлаа. Тэгэхээр одоо бас хажуугаар нь бол танин мэдхүйн задлан гэж эхэлсэн байгаа. За тун удах гоо рекламны задлан гэдээ эхлэх юм байна тий. Тэгэхээр задлан гэж аа ха тэр нөгөө төлөвлөгөөнүүдээсээ нууц шууд хилээч. Тэгээд бас энэ одоо тий энэ ажил маань ер нь аль хүртэл одоо тэр хүртэл ингээ явна гэсэн тийм одоо тийм юу зорилт юу байна? Инээсээ нэг хилээд дуусхийг бодож байна. Ганц ойлголоо. Яг нь кино задлах юм бол голчлоод үнцэн контент маань яваад байна. Туслах контентууд бол ингээд хажуугаар нь явна. А тэр туслах контентыг яагаад хийж байгаа гэхээр дан кино задлах үүдтэй бол бас нийтлэг байсан үүдтэй юм гэдэг зүгээр энэ тань мэдээ задлах. Өөрөө би сонирхож судалдаг шинжлэх ухааны астроном юм тийм маш их материал олчихос би мэдсэн сурсан юм аа хүмүүст бүрмээр санагдсан учраас хийж байгаа. Аа. Судалсан материал аягүй хаа. Тэгээд кино задлан нэгэн урт хугацаанд явна гэж бодож байгаа. Яг үгүй би нэг 2-3 жилийн дараа нэг 2-3 сургууль датлаа хийх гэж төлөвлөсөн байгаа юм продюсер гэж хэлэв. Тэгэхэд сургууль датлаа юу шаар чи юу хийсэн бэ? Чиний хийсэн юм чи хаана вэ шаар. Тэгэхэд би ийм контент хийсэн гэдэг харуулах юмтай хөвчлөс гэж бас бичиж байгаа гэсэн хөвөрөнд явж байгаа. Аа. Тийм зөвдлөөрөө нэг амтлаа удаа хугацаанд ачаасан гэсэн бодолтой байгаа. За. Тэгээ ер нь бол ирээдүйдээ энэ кино урлагаараа тэр дундаа продюсерийн энэ үгээрэл явъя гэсэн бодолтой байна уу? Тий. А гурван сургууль судалчаа сонгочиход байгаа. Тэгээ өнгөрсөн жил яг явах гэж хойшлцлаа та. Гурван сургууль хоёрт нь тэнцсэн байсан. Тэгээд яалч явах шин төсөлч чинь ингээд хойшлцлаа. Тэгээд нэг 2 жил 3 жилийн дараа яг сурхаа тааш шинэ бол сургууль кино зардал хийж байгаа та
маш их сургуулиуд олж мэдсэн. Тэр сургуулиудад авсаа яа гэж бодож байгаа. Яасан гэхэд сургууль сонгохдоо ихэд манайч яг нэг олцсон боломжоор сонгодог. Би болохоор сургууль тэр төгсөлтэй холбоог нь л хайрлан бодгоо. Ямар ямар найрлаж төгссөн. Тэр алюмины холбоо гэж ядчихтэй. Тэрнгээр нь хайжгаад гол сургууль болсон. Аа за. Тэрнгээр нь дараа нь батлаа хийх материалаа судалж байгаа гэсэн. Аахан. Гэтэе сургуульд явлаа гэд энэ контентуудаа хийхгүй болчихно гэж байхгүй үстэ. Баггүй. Одоо очиж бүр илүү сайжрах байх гэж байна тийм арай. Өөр очинд очиж юм. Тэгж төлөвлөлөөс. За за окей. За ингээд хоёул өнөөдрийнхөө подкастаа энд түрээд өндрлээ. А тэгээд дараа дараагийн бас хэрвээ чам болцоотой бол хоёулаа зөвхөн чиний танин мэдхийн задланч гэдэг юм уу, рекламны задланч гэдэг юм. Энэ тал дээр хоёулаа бас подкаст хийж бас нэг ингээ сайхан илэн далангөө ярилцаж болох юм аа. Хэрвээ чамаа хүсвэл шүү дээ. Тий, тий. За тэгээд сүүлийн хормыг чамд үгүй, миний асуугаагүйч гэдэг юм уу, эсвэл залуучуудаа хандаад хэлмээр ч юм уу, тийм зүйлийг үл хэлж болно. А сүүлийн хормыг бол одоо миний өөрийн мэдэрч байгаа хамгийн баян мөл лифт болсоо байгаа та. Аха. Үгүй баяр хүлээ. Ажил маш их ажил гэж байна. Шүн би ингээд видео монтаж 3 цаг гаргаж шүмчин суугаад өөрөө ядраач хийдгэл нь өглөө бол 45 минут л хийдэг лээ. Аха. Ялгаа тий. Тий. Тэгээд эрт тусаараа эрт тусаараа нөхөнгөч би босоод юу хийх вэ? Их хүмүүстэй ч хариулт гэж босоод юу хийх вэ? Гэрээг унтчихад хийх юм бол зөндөө цаг өөртөө цаг гаргана. Дасгал хийж болно. Ном уншиж болно. Би бол жилдээ нэг 30 ном унших зорилт тавьдаг. А тэргийн сүүлд 5 жил хадгалж байгаа. Тэгэхээр өглөө босоод ном унших юм маш их оюу ханцалттай байлээ. Янз бүрийн ажил дээр аюух гарч ирсэн шид чадахгүй тийм проблем байна. Номноос чадахгүй. Өмнө би нэг Delta Construction-д нэг нэлээ олон жил ажиллаж ирсэн. Тэнд стратеги төлөв тавьж байсан юм. Захирал ажил хийж байхдаа бүх шийдлүүд нь номноос чаддаг гэсэн хэрэггүй. Чадахгүй юм даа. Тэгээд тасалдахгүй ном уншдаг болсон. Тэгээд энэ маань дагаад энэ киноны талаар маш их ном уншдаг хөлтэй байгаа. А янз бүрийн ерөнхий мэдлэгч аюул гоо тэлнэ. Тэр хүмүүсийн ном уншаад эрт тосвол аюул гоо яна л гэж яриад байгаа юм. Аха. Нэр ном гэснээс яг энэ кинотой холбоотой ном дохимол бүр монгол хэл дээр хэр бай. Маш төөхөн. Маш кино төрөлтэй библ гэж нэг байдаг. Тэгээд хідэн хуучин найрчтэй өөрсдөө бичсэн номнууд байгаа, бас сайн номнууд байгаа. Тэгээд шин ирж байгаа залуучууд бас цаар нь хулан байна шүү дээ. Америк төрдөг. Төгсөө. Хулан ингээд бас гоё материал орчуулж байгаа гэж би дуулж ирсэн юм аль тэр нэг зөвлөгөө аваад хоорондоо ярьсаж байгаа. Ном гаргаж байгаа гэсэн. Ер нь бол цөөхөнд гадаа гадаадаас л уншиж байгаа би. Англи хэлээс удаач гэсэн. Монгол хэлээр уншихаас хурд хурдгүйчээс яг гол баг уншаал юм. За тэгэхээр энэ талын ном дохимол гаргах ч гэдэм юм имтлийн юмнууд бол нилээн бас орон зай хоосон байгаа юм биш үү гэдгийг бас тий энэ завшааныг ашиглаа хэлчмээр санагдчихэ. За за ингээд хоёлаа юугаа дуусгая да тий подкаст тий. За тэгээд хоёлаа дараа тэгээд дахиад уулзаад нэг сайхан подкаст хийнэ. Тий. Тэгээд за ингээд дуусчихлаа. Баярлалаа. За ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Төвшөөс ихсэн амжилт хүсье. За. За баяртай. За баяртай.